Ενώ. Ναι. Σε μένω, το ήρθε ρε. За сайн уу юуны өмнө та хорвоо дэлхийд ирэхэн болж мэдсэний баярт мөч төрсөн өдрийн баярын мэндийг хүргье одоо хоёроо. За энэ цаг мөчид тантай онлайн FM радио дэлгөөнөөс холбогдож байна. Тэгээд энэ цаг мөчид танд хайгэлсэн мэдчилгээ манай радиогоор ирсэн юм байна. Өнөөдөр төрсөн өдрөнд төхөөж байгаа хамгийн сайртай хань одоо баяртай төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Зүрхний нандин бүхний ганцхан чамдаал зориулъя. Зүгээр л чамтайгаа хамтдаа байхыг хүсэж байна. Надтай ирсэн миний шүтэн насан үрдийн минь аз жаргал чимэн юм шүү. Чамаасаа би дэндүү их хайрыг хүрдсэн. Цаглашгүй хөндлөл дуусшгүй итгэлийг хамтд нь хүлээсэн. Тэнгэр бүдгэрч чимэн дэргэд байдаг болохоор амьдрал минь гэрэл гэгээтэй байдгийн. Тэвчээр алдахад хажууд чимэн түшдэг болохоор би азтай. Тиймээс хариу нэхээгүй хайрыг чинь хүндэлж насаараа чамаагаа хайрлая. Ханаараа сонгосон итгэлийг тэн хүндэлж насаараа чамаагаа хайрлая. Удам залах үрсийг тэн төрүүлж намсаараа чамаагаа хайрлая. Ойрл хайрын хорвоод мөнхөж түшиж хайрлая гэж энхүү мэдчилгээг таны хань Даваажавын зүгээс сэтгэлийн өвстэйг хамтдаа хөргөж байна. За тэгээд энэ цаг мөчид бас хандаа хандаж өгж хэлмээр байна. Оо хандаа шүү. Ойлгоо хөөж үзсэн. Амираа хахаж шүү. За тэглэг баха. Тэгэд тань зориулаад ажил үйлсэнд дандаа өөдрөг бүтөмжтэй миний ханч нь бол хиймэрлэг шүү дээ. Үргэлж одоо бас ханаараа бахархаж явдаг шүү. Энэ өдрийг бас сайхан өнгөрүүлээрэй. Өнөөдрийн баяр жаргалтай байгаа шүү. Өдөр бүхэн аз хиймэр сайн сайхан бүхэн тохиож явах болтугай гэд. Хатан зүрхний хайр гэдэг дуугар баярын мэнчилгээ дэвшүүлж байна. Та утсаа барьж агаад мэнчилгээгээ сонсоораа. Ойл нэг дуу сонсоод иргэд уулзъя. Намаг илчгүй явхад нарнаа шидэгдсэн гэгээ минь. Нандин сэтгэлд мандах гэж сарнаас нүүсэн туяа минь. Газарт харвсан солир шиг эргэж олдохгүй ирхэс минь. Ганцхан надтайгаа үлдээдл энэ амьдралыг дуусгах түшиг минь. Чамдаа хайртай шүү. Өнөөдөр төр сөдрөн төхөөж байгаа хайртай хань одоо баяртай зориулан хань Даваажавас нэлгэж байна. Сансан сэтгэл зинхэр горь шиг урсаад байна.
Нэг л олдох амьдар зүрхэнд минь хайр гэрэлтэж, сэтгэл тавгүрхэн гонгилхын цагт зөөлөн үгээрээ бие биесээ харагдаж, зэмлэж цээжийг хөндөрлөлгүй халамжилж бол ханийн жаргал тэрээ. Зүрхнээс гарсан нандин үгсээр бие биеэ тэтгэн инхрүүлж, зүрхүүд хорвоод гонг өөрлөж амьдралаа нурахгүй бол боллоо. Өглөө бүр нарны гэрэл шиг гээхэн инэмсэглэр бие биесээ шагнаж, өнг алаг инэл хорвоод ирээдүйн амьдралаа жаргалтайгаар зорчхад. Зүрхэнд ногоорсон хайрын цэцэрлэгээ ундаалахгүй ундаалчхад, зөв бүргээ ойлголцож санаагаа ижилсүүлж бол ханийн жаргал тэрээ гэж. Өнөөдөр төрсө өдрөнд тохиож байгаа хамгаас хайртайхын Одбайртаа зориулсан төрсө өдрийн халуун баярын мэндийг хүргье хэмээн хань Давааживаас нэлгэсэн баярын мэнчлэгийг бид өхөн хамтдаа инхөө хүлээ аван сонсож байгаа. Харин одоо мэнчлэгийг нэхээдсэн Одбайртаагаас эргээд холбогдоцгоё. Байна уу? Зя. Танд зориулсан, танд хайгалж илгээсэн өнөөдрийн бас баяр дээр нь баяр нэмсэн мэнчлэгээ маань энэ хурж ийн мэнчлэгийн таалагдав. За, мэнчлэгийн төгсгөлд бас хандаа хандаж өгч хэлмээр байна. Төвөө хандаж шүү. Ойлгох хэрэгтэй юу вэ? Уучлаарай шүү. За, гэр бүлд нь сайн сайхны хүсье. Баярынхаа өдрийг та сайхан тэмдэглээрэй. Баяртай. За, баяртай.